Хөглийн засгийн газар үзүүлж байна. Их барилга, их бүтээн байгуулалт. Манай улс 3 сая боллоо. Бид нийтээрээ сайхан амьдрах учиртай. Үүний тулд тавтай тухтай орон гэр чухал. Хамгийн хурдцтай хөгжиж байгаа салбар бол барилгын салбар. Гэр хороолол байсан газруудад орон сууц баригдан та бид төглөг дулаан орон сууцанд нийтээрээ сайхан амьдрах боломж нэмэгдэж байна. Засгийн газар барилгын салбарт хийсэн ажлуудаа танд хүргэж байна. 2012 онд ардчилсан нам ялж засгийн газраа бүрдүүлсний дараа иргэдэд хамгийн хямд үн бүхий орон сууц хэрэгтэй байгааг олж харан боломжийг эрэлхийлсэн. Энэ бол буян тухай хороолол. Нийт иргэдийн 40 орчим хувь нь орон сууцнд, бусад нь гэр хороололд амьдарч ядуурл 30 гаруй хувьтай байгаа манай улсын тухайд орон сууцны үнийг зөнгөөр нь орхисон нь орон сууцны үнийг хаданд гаргасан. Орлого бага манай иргэдийн тухайд хямд үнэтэй орон сууцны хэрэглээ асар их байв. Энэ хэрэгцээг буян тухай нэг хороолол хангаж эцдээ хүлээн авсан юм. Харин одоо дараагийн буян тухай хороолол эцдээ хүлээж байна. Хит хөөсөрсөн үнийг бол барилгын бодит үнэлүү нь оруулж ирсэн. Одоо өнөөдрийн байдлаар 3-4 жилийн өмнө барилгын метр квадрат нь 2 сая, 3 сая, 4 саятай гараа явж байсан. Энэ үнийг бол өнөөдөр бодит үнэлүү нь оруулсан. Одоо өнөөдрийн байдлаар барилгын салбарт барилгын үн бол 11.7%-аар одоо буурсан байгаа үзүүлэлт гаргаж байгаа. Энэ бас зөв шийдлэр хийгдсэн иргэдтэй хямд чанартай орон сууц өгөх, бодит үнээр өгөх хөтөлбөр болсон болов уу гэж харж байгаа. Зорилго нь бол бид нар зорилтод бүлгэрөө хандсан бодлого явуулж байгаа. Энэ өөрөө юу гэсэн үгүй гэвэл 70% нь бол ерөөсөө төрийн албан хаагч руу хандсан орсон үзүүлэлт байгаа. 30% бол залуу гэр бүл нөгөө ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй гэсэн үсүүд маань орсон байгаа. Тэгэхээр бас яг хүндээ олсон хөтөлбөр болсон болов уу гэж бодож байна. Тэгэхээр төрөөс дэмжлэг үзүүлж, төрийн орон сууц санхүүжилтийн корпорациор дамжуулж дунд үед дундаас доош орлоготой иргэд ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй залуу гэр бүл зориулсан ийм орон сууцын жишг хорооллыг бас барих гэсэн ийм бодлого шийдвэрийн үр дүнд буян тухай 1-2 хороол маань баригдсан. За энэ хүү бүтээн байгуулалтын ажил маань маш амжилттай хэрэгжсэний үр дүнд буян тухай 2 хороол маань энэ 2015 онд бол 2 дугаар ээлжийн 1750 айлын орон сууцыг ашиглалтанд өгч хүмүүс орон сууцанд хамрагдаад байж байгаа. Нөгөө засгийн газрын шийдвэр бодлого маань зөв яваад төрийн орон сууцны корпорациа дамжуулаад энэ зохион байгуулалтыг хийсэн бас том барилгын салбарт хувьсгал бий болсон болов уу гэж харж байгаа. Манай улсад орон сууцны томоохон хорооллууд борооны дараах мөөх шиг олширч байгаач цогц байдлаар хараахан баригдахгүй байгаа нь олон хүндрэлийг дагуулж байгаа. Хамгийн энгийн бас эхний жишээ нь хүүхдийн сургууль цэцэрлэг. Шин сайхан орон сууцтай болсон аав ээж бүр өр хүүхдээ хаана хэний хаяг дээр бүртгүүлэн цэцэрлэг сургууль оруулах вэ гэсэн асуулттай нүүр тулна. Харин буян тухай хороолол хүүхдийн цэцэрлэг сургууль ахуйн үйлчлэгээний төвгээд хүний хэрэгцээг хангах бүхий л үйлчлэгээтэйгээ хамтдаа баригдсан нь суугчдынхаа талархлыг хүлээсээр. Хуучин бол бид гэр хороолд байсан. Энд одоо их сайхан доктой дулаахан их тавлаг. Энэ байранд бол өглөөр орчин бол мэдээ сайхан. Ашигтай талх юм бол тэгэл залуугөр болон зорилт бүлгийн иргэд ч одоо ингээд байртай болж иргэд л ашигтай ирээдүйд л хэрэгтэй л. Автобусны буудлаархан тойроо дэлгүүр супермаркетуудтай ер нь бол амьдрахад таатай шүү дээ. Тэгээд 24 цагийн аптектай цэцэрлэгэн шинэ цэцэрлэг ороод хүүхдээ цэцэрлэгт өгөөд одоо юм болгох их тогтдог тавтай их сайхан их сэтгэл ханамжийн баталгаа дүүрэн байна. Давуу тал нь бол цэвэр агаарт нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол энэ хотын төгжрлээс зайдуу төгжрлийг ч гэсэн тодорхой хэмжээнд бууруулж байгаа хэл гэж бодож байна. Онцгой бүлэг гэж яриад байгаа да. Өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй ард түмэн, төрийн албан хаагч, тэтгэврийн эдгээр хүмүүсүүдийг бас орон сууцтай болохоор төрөөс зохион байгуулсан энэ ажлыг бол орьсон сууж байгаа орьсон суугчд бол их дэмждэг. Ер нь бол төв рүү гоёш зах руугаа чиглэсэн энэ хорооллууд бол ерөнхийдөө нэлээд шаардлагатай байх л гэж бодож байна.
За 10 сарын 31-нд бид нар нодлон жил эхэлжсэн. Одоо 10 сар 1 жилийн болж байна. Одоо 10 сарын 31-нд бид нар ашиглалтанд өгөхөд захиалга аваад хүмүүс иргэдтэй одоо сая 350 мянган төгрөгөөр ингээ иргэдтэй хандсан байгаа. Бын тухай хоёр төслийн хүрээнд бол одоо нэг нийт нэг 48 барилга баригдаж байгаа. 48 одоо эхний ээлжийн 48 барилгын одоо нэгдүгээр ээлжинд 30 барилга ашиглалтанд өгөх бэлэн болчиход байна л да. Дээр нь буян тухай 2 хороод бол 6500 айлын хороолол. Энэ ч бол 4 одоо 240 хүүхдийн цэцэрлэгтэй. Энэ цэцэрлэг маань нөгөө 280 хүүхдийн цэцэрлэг. Хашаан дотроо тоглоомын талбай бүх юмнууд нь яана. Энэ аюулгүй орчин бүрэн хүүхдийн аюулгүй орчин бүрэн хангагдсан ийм цэцэрлэг. Тэгээ энд сургууль, цэцэрлэг, үйлчлэгийн төв ингээд нэгдсэн гараж байгаа 7 давхар. Нэгээ хааснаар байхгүй. Талбай их томтой нөгөө орчин их томтой. Тэгээ аюулгүй байдлаа нэлээ шийдсэн мөлий. Орчин үеийн шийдлэр хийсэн. Ингээд аль биесээр бүх юмны дотроо шийдсэн учраас одоо хүүхдүүд нөгөө нэг төв зам гарах байх, хороо дотроо хүүхдүүд нөгөө цэцэрлэгтээ сургуульдаа яваад ирлүүгээ ирчих учраас нөгөө тэр талаараа бас даваа таттай да. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо орох гарах нөгөө шат одоо бариул одоо ингээд бүх юм ингээд зогсоо шийдэгдэж өгсөө. Ингээд бол чанарын хувьд бол одоо нэлээд сайн чанартай тийм байлаа. Өнөөдөр монголчууд өөрсдөө юм хийгээ сурцсан байна. Ямар ч асуудал монголчууд ямар ч барилгыг одоо барихад бэлэн болсон. Ер нь ч барьж чаж байгаа. Барих ч болно гэж бодсон шүү. Харин шийдлийн засгийн газар та бидэнд орон сууцны зээлийн нөхцөлийг бууруулж, боломжит нөхцөлийг санал болгосон нь орон сууцны зээлийн урьдчилгаа 30%-ийг 10% болгох. Зээлээр авах байрны хэмжээг 80 м2 байсныг хязгаарлахгүй болгох шийдэл байлаа. Засгийн газар 2015 оны 6 сарын 27-ны өдөр шийдвэрээ гаргасан. За 2013 онд гарсан журамтай өөрчлөлт оруулъя гэж. За энэ шийдвэр гарсны үр дүнд 7 сарын 7-нд бид нар журамтай өөрчлөлт оруулсан. Урьдчилгаа төлбөрийг 10-аас 30% байж болох юм а гэдгийг 10% болгоё. За эргэн төлөгдөх хугацаагаа 20 жилийгээ 30 жил болгоё гэсэн ийм одоо шинжилсэн найруулга хийж баталсан байгаа. За үүний үр дүнд бид нар холбогдох материал болон бодит одоо нийлүүлэлт, эрэлтээ, за зах зээлийн үндсэн суурь, судалгаа, энэ зах зээлийн мөнгөний урсгалаа бол харж судалгаа гаргасан. Магадгүй урьдчилгаа төлбөрийг 20% болгох юм бол нийтдээ улсын хэмжээний 5600 айл өрх орон сууцнд хамрагдах юм боломжтой байна. Хэрвээ 10% болгох юм бол 10,500 айл өрх орон сууцнд хамрагдах юм боломжтой юм байна. За мэдээж энэ орон сууцнд хамрагдаж байгаа хүмүүсийн маань төрийн албаа агч, тэр дотроо үйлчилгээний албаа агчтай бол бас одоо илүү боломжтой юм аа. За тэрэндээ эмч, багш, совилогч, цагдаа гэд эдгээр энэ чиглэлийн одоо үйлчилгээний албаа агчид маань мөнгө хуримтлал үүсгэх бас боломж нь таарав. Бүх цаг заваа бол нөгөө ажилдаа цаг заваа зарцуулдаг учраас энэ хүмүүсийг хамруулъя гэсэн ийм бодлого баримталсан. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол бид нар одоо барилга тоглолтын яам болон засгийн газар шийдвэрээ гаргаад сангийн яам, хөгжлийн банк, арилжааны банкудаа одоо хэрхэн мөнгөний нийлүүлэлтэд нэмэгдүүлж ямар байдлаар хийвэл одоо цохилттой юм бэ гэдгийг бол бүх судалгаануудыг гаргаж өгсөн. Орон сууцтай болох гэсэн олон 10 айл өрх бий. Тэд бүгд орон сууцыг зээлээр авч чадахгүй нь олж байгаа орлого бага байгаатай шууд холбоотой. Жишээ нь 1 сая төгрөгийн орлоготой өрх зээлэнд сар бүр 500 мянган төгрөг төлөх нь зээл бол бэрх даваа болохын бодит үнэн. Харин сар бүр багахан хэмжээний төлбөр төлөөд тохилог тавтай орон сууцнд түрээсээр амьдрах боломж бол бий. Иргэдийнхэн энэ хэрэгцээг олж харан шийдэл гаргасан нь түрээсийн орон сууц хөтөлбөр. Түрээсийн үнийн тухайд дундаж орлоготой айлын орлогын 45%-аас 2 дахин бага байх. Жишээ нь өрхийн орлого 1 сая төгрөг гэвэл та сард 225 мянган төгрөгөөр орон сууц түрээслэн амьдрах боломжтой гэсэн үг. Үндэсний газар үйл ажиллагааны мөрөг төлбөр ч гэсэн 800 айлын түрээсийн орон сууцыг барьж байгуулна гэсэн бидний өнөөдрийн одоо төлөвлөж байгаа хийж байгаа ажлууд маань энэ 16 оныг дуусгаад бид нар 1200 айлын түрээсийн орон сууцыг ашиглалтанд оруулахар байгаа. Түрээсийн орон сууц гэхээр зөвхөн одоо юу гэдгийг түрээслэгч хүмүүсийг одоо зөвхөн нэг юм хотгон хороолол барих биш. Уг одоо шинээр баригдаж байгаа хотгон хорооллын 10-аас доошгүй хувийн түрээсийн орон сууцнд хамруулж байхаар ингэж зааж өгсөн байна.
За энэ маань өөрөө тодорхой хугацаатай байгаа. Одоогийн энэ хүмүүсийн хийгээд явж байгаа гэрээ хэлцлийн үр дүнд хийгдэж байгаа үнэтэй ингээд харьцуулахад бол одоо 50% хөнгөвчлөлтэй байгаа. Магадгүй тухайн гэр бүл 500 мянгаар одоо байр түрээсэлж ялаа гэхэд энэ түрээсээ орон сууцны хөтөлбөрийг хэрэгжиж одоо биелэлээ олсноороо 250 мянгаар түрээсэд явах ийм одоо боломжийг бүрдүүлж өгсөн байгаагаар бас онцлог давуу талтай. Шийдлийн засгийн газар үзүүлж байна. Байрны үн хаданд гарч хаад байгаа ч бодит өртгөөрөө зарагдах цагийг найшлуулсан нэгэн үйл явдал болсон нь хийд бетоны үйлдвэр ашиглалтанд орсон баярт мэдээ. Жилдээ барилгын салбарт ашиглагдах нийт бетоны 30 гаруй хувийг дангаар хангах энэ үйлдвэр орон сууцны метр квадратын дундаж үнийг 1 сая төгрөгт байлгах боломжийг олгох юм а. За манай бүтээгдэхүүн барилгын салбарт бол одоо барилгын өртөг зардлыг нэгдүгээрт бууруулна. Монголд үйлдвэрлэж байгаа яг Европ технологитой анхны үйлдвэр нь бол энэ байгаа. Европ стандартын бүтээгдэхүүнээр одоо барилгын салбарт хямд үнээр очиж байгаа учраас өртөг зардлыг бууруулах бүрэн боломж нэгтэнэ. Орж ирж байгаа импортын хөнгөн блокийг бол ер нь одоо бүрэн зогсоох боломжтой. Дээр нь нэмээд одоо Монгол улсад орж ирж байгаа хөнгөн блокнууд бол ихэнх нь одоо Хятадаас орж ирж байгаа. Хятадаас орж ирж байгаа блокны стандарт бол одоо манай блокны евро стандартаас доогуур үзүүлэлттэй байдаг учраас манай блок бол хамаагүй илүү. Барилгын салбарт ашиглаж байгаа бараа бүтээгдэхүүнүүд дотроос цемент бол хамгийн их ашиглагдж байгаа бараа. Гэтэл манай улс хэрэгцээ цементийн 80 орчим хувийг гадны улсаас авч байсан. Энэ нь эргээд өнөөхөл орон сууцны үнэнд нөлөөлдөг учраас цементийн хэрэгцээгээ дотооддоо үйлдвэрлэн хангаж чадвал цемент авахаар гадаад улс руу урсаж байгаа мөнгө дотооддоо үлдэж цементийн үйлдвэрт Монгол залуус ажиллаж цалин хөстэй болж барилгын компаниуд дотоодын цементээр өндөр сүрлэг байшингууд барих боломжийг олголоо. Жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх Мон цемент үйлдвэрийг засгийн газар бодлого санхүүжилтээр дэмжсэн юм. Өнөөдөр үнэхээр Монгол улсын эдийн засагт мөн тэр дотор аж үйлдвэрийн салбарт мөн барилгын салбарт бол түүхэнд нэгэн тэмдэглэгдэх шинэ хуудас бичиж байгаа ийм сайхан өдөр болж байна. Тийм учраас хамгийн өмнө та бүхэн баярлж байна. Бас та бүхнээр бахархж байна гэдгээ хэлхийг хүсэж байна. Ерөөсөө хүн болгоны амьдрал цементтэй холбоотой болчихж байгаа. Бид нар хамгийн нэгдүгээр чанар Монгол улс маань бас хүчлийнхээ замд орж штэ дэд үтсүүд байгуулагдаж байна. Дэд үтс хэр хөгжснөөр улсын хөгжлөл харагдаж байдаг. Тэгэхээр энэ цемент гэдэг бол зайлшгүй цементийн үйлдвэрүүд баригдах шаардлагатай юм аа. Тэгээд цаашдаа бид нар одоо Мон цементийг бол олон улсын зах зээл дээр өрсөлдүүлэх ийм хэмжээнд хүргэнэ гэж бодож байгаа. Монгол улсын хөгжлийн их үнцийг бид нар тавиад эхэлжлээ. Тэгэхээр хөгжиж байгаа улс орхон болон өөрийн стандартын цементтэй байдаг. Өөрөөр хэлэх юм бол улсын хөгжил дэд үтсээс хамаарна. Дэд үтс нь цементний хэрэглээ зайлшгүй шаарддаг. Ийм болохоор Монгол улсад бид хөгжлийн их үнцийг тавилаа гэж ойлгож байгаа. Бид нар гадаадын цементийг маш их хэрэглэсэн өнгөрсөн одоо 100 жилийн турш тийм ээ. Өнөөдөр импортоор орж ирж байгаа цементийн чанарыг бол хаач нэг өвчлөн хянаж чадахгүй байна. Энэ чинь Монгол улс олон улсын зах зээл дээр өрсөлдөх бүтээгдэхүүнээ гаргаж эхэлж байна гэсэн. Энийг л одоо бид нэр арилгах гэж үндэсний чанартай экологийн одоо цэвэр бүтээгдэхүүнээр цементээ хийх ийм зорилго тавьж бид нар ажиллаад энэ анхны Мон цемент бүтээгдэхүүн бол гарч ирсэн байна. Олон талууд оролцож байгаа энэ төсөл бол тийм ээ. Төсөл төр бол засгийн газрын дэмжлэг заашгүй чухал хэрэгтэй байдаг юм байна. Тэгэхээр өнгөрсөн жил ихэд одоо ерөнхий сайд хүртэл одоо манай төслийн талбай дээр очиж үзэж танилцж ирсэн. Тэр цагаас эхлээд ер нь бол дэмжлэг бол маш сайн явж байгаа. Засгийн газар материал баялаг бүтээгчтэйгээ хамтарч ажиллах юм бол бид нар бас ямар том үр дүн төрж болох юм бэ гэдгийг бол өнөөдрийн үйлдвэрийн нээлт, өнөөдрийн том бүтээн байгуулалт нэгдүгээрт бол харуулж байгаа хаа гэж ингэж бодчих. Монгол улсын засгийн газар энэ том бүтээн байгуулалтын
4.1 орчмын санхүүжилтийг хийсэн. Дэлхийн чанартай Монгол цемент өнөөдөр бий болж байна. Энэ бол бидний бас хамгийн багахан тэмдэглэх үйл явдлаа гэж ингэж хэлхийг хүсэж. Өнөөдөр энэ бол зөвхөн барилгын салбар. Өнөөдөр бид нар зөвхөн нэг цементийн үйлдвэрийн тухай яриаггүй. Өнөөдөр эх орныхоо энэ бүтээн байгуулалтыг хангах, энэ импортыг орлох цементтэй Монгол нутагта энэ дэлхийн чанартай Монгол цементийг үйлдвэрлэж чадсанаар бид бүхэн зөвхөн барилгын салбарт биш, бас бусад салбарт техник технологи өөрчлөх боломж гарнаа. Тэгээ энийг бол одоо засгийн газар үнэхээр дэмжиж өгсөн л дээ. Одоо өвний тод жишээл одоо импортоор орж ирж байгаа тоног төхөөрөмжийн гайлын болон нөөтийн татварыг одоо тодорхой хугацаагаар чөлөөлөх асуудлыг засгийн газар шийдэж өгсөн байгаа. Тэгээ энэ экспортод гаргана гэдэг бол ер нь импортыг орлоно гэдгээс илүү чухал юм шиг ер нь явж экспортод гаргана гэдэг бол Монгол улсын чадамжийг харуулах маш чухал өрсөлдөөний хууль юм шүү. Тэгэхээр энэ дээр бид нар жинхэнэ одоо мон цемент гэдэг бүтээгдэхүүний мөн чанарыг харуулах хэрэгтэй. Тэрүүгээрээ бид нар одоо тэр валютын урсгалыг жинхэнэ улс орн руугаа татна шүү дээ. Энэ үйлдвэрүүд бүрэн хүчин чадлаараа ажиллах юм бол бид нар цементийг экспортлох ийм боломж бас бүрдэж байгаа. Тэгээ өнөөдөр хөтлийн цемент шохоо үйлдвэр бас Оросын албаны улс руу туршилтын шугамар цементээ бас экспортлж эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ үйлдвэр ч гэсэн мөн одоо цаашдаа бол цементээ бас экспортлоод явах ийм боломжтой болж байгаамаа. Тэгэхээр импортыг бол одоо бүрэн дүүрэн одоо тэглэж дотоодын үйлдвэрлэлийн цементээр бол бүрэн дүүрэн хангах ийм нөхцөл боломж бүрдэж байгаа ийм үйлдвэр байгаа. Их бүтээн байгуулалтын эзэд болсон барилгын салбарынхан улс орныхон өнцөг булан бүрт цаг нартай уралдан өндөр барилгуудыг сөндөрлүүлсээр Монгол хүн тал сайхан нутагта тавтай тухтай амьдрах ёстой. Таны энэ л хүсэл таашаалд нийцэх барилга орон сууцыг хамгийн чанартай барьж хамгийн боломжтой нөхцлөөр та худалдан авч чадаж байх нь чухал. Үүний тулд л шийдлийн засгийн газар шин орон сууцны хорооллуудыг барьсаар бүтээсээр босгосоор л байна.